За нэгдүгээр нь мэдээж хамгийн түрүүлээд яг ихнийхээ өгүүлбэрийг олох нь чухал шүү дээ, тийм ээ. Канадара гэсэн байж ивэл ихний өгүүлбэр аль вэ гэдгийг олох хэрэгтэй. Тэгвэл ихний өгүүлбэрт сүүлийн үед яаж орж ирдэг вэ гэхээр эндээс харах юм бол за 1 2 нь га 3 4 нь на гэж гац яг энэтэй адилхан хоёр сонголттойгоор орж ирдэг. Эхний өгүүлбэр нь эсвэл га эсвэл на ч юм уу те ийм хоёр сонголттойгоор ерөөхдөө орж ирдэг гэсэн үг. Тэгэхээр энэ хоёрын аль нь хамгийн ихэнд орох өгүүлбэр вэ гэдгийг олох хэрэгтэй гэсэн үг байна тийм ээ. За тэгээд мэдээж энийг одоо ингээ олоод үзсэн чинь га нь ихэнд орохоор юм бэ гэдгийг олчлаа. За яаж олох вэ гэдгийг хамтдаа цаашдаа ахаа сурна. Га нь ихэнд орох юм бэ гэд олцсон бол мэдээж энэ на биш олчиж байгаа учраас нагийн 3 дугаар хариулт 4 дугаар хариултыг яах нь шууд хасчих хэрэгтэй. Тэгээд яах нь хасцсан учраас 1 2 2 ч үлдчихэж байгаа тийм. За 1 дугаар хариулт юм уу 2 дугаар хариулт аль нь зөв бэ гэдгийг олохын тулд 1 дугаар өгүүлбэрийн дараагийн өгүүлбэр буюу 2 дахь өгүүлбэр аль бэ гэдгийг өөртөө олох хэрэгтэй. За эхнийх нь гаагаар эхэлсэн яг адилхан байж гэн. Тэгвэл гаагийн араас ра орход болмоор вэ нү на орход болмоор байна гэдгийг олно. За ингээд үзсэн чинь оо на тохиромжтой байна гэвэл ратай ихний одоо хариулт бас биш олчих юм гэсэн үг. Ингээд хасчих юм бол хамгийн зөв хариулт маань 2 дугаар хариулт талаад гараад ирнэ. Тэгвэл канарада гэдэг ийм дараалтаар гэх юм бол энэ дараалтаа өгүүлбэрүүдэд оруулаад оруулаад уншаад үнэхээр чөлөөтэй холбогдож гэнэ үү зүв бэ нү гэдгээ шалгачихад болно гэсэн байна тийм ээ. Тэгэхээр ийм төрлийн асуултууд бол хариулахдаа хамгийн эхлээд зөв хариултыг олох биш хамгийн эхлээд буруу хариултаас эхлээд хасах хэрэгтэй гэсэн байна шүү дээ тийм ээ. За ийм байдлаар эхний өгүүлбэрээ олоод хоёр дахь өгүүлбэрээ олчих юм бол ерөөхдөө зөв хариулт гэж байгаа нэг сонголт үлдчихэн тэр нэрээ одоо өгүүлбэрүүдэд орлуулад уншаад үзээд болчихвэл зөв хариулт ээ гэд зөв хариултаа олчихна гэсэн байна тийм ээ. За яг энэ бичвэрт дөрвөн өгүүлбэр орж ирж байгаа тийм ээ. Тэгвэл энэ дөрвөн өгүүлбэрийн мод бүтэц ямар байдаг вэ гэдгийг багш нь хэлж өгье. За энэ дээр болохоор ра да га на гэсэн байгаа. Нэгсэндээ зөв дараалалт нь ингээ орцсон байж гэн гэсэн үг. Тэгэхээр бид нар ер нь бол энэ одоо дөрвөн өгүүлбэрийн юуг нь алах хэрэгтэй гэхээр энэ дөрвөн өгүүлбэр эхний нэг өгүүлбэр нь болохоор ерөөхдөө тухайн ярианы оршил хэсэг байдаг. Оршил хэсэг. За жишээлбэл энэ дээр болохоор Босга таныжи анын сэгүл маарэ жүминдрэл вихан хүмэн тексига дэнжан хэтта гэдэг маань ерөнхийдөө юуны талаар ярих гэж байгаа юм те юуны талаар бичих гэж байгаа юм хэлэх гэж байгаа юм гэдэг тэр оршид явж байгаа. Тэгэхээр тэрийг хамгийн ихдээ бид нар эхний өгүүлбэрт оруулж олох хэвээр ярианы оршил хэсэг байх хэвээр. За үүний дараагийн өгүүлбэр болохоор ямар өгүүлбэр байдаг вэ гэхээр энэ урд гарсан өмнөх өгүүлбэрийн тайлбар өгүүлбэр байдаг. Тайлбар өгүүлбэр. Энэ урд дах өгүүлбэр дээр чинь Хүмүүс такси гэдэг юм гараад ирсэн гэж хэлж байна тийм. Тэгвэл и такси юун юугүйм нь 1100 원이고 추가 요금 нь 전부에서 부담 한다 гэд энэ таксиний талаар тайлбарлаж байна гэсэн үг. Дээр одоо өгүүлбэрийн талаар тайлбар өгүүлбэр 2 дугаар өгүүлбэр тарж ирнэ. А 3 дугаар өгүүлбэр болохоор нэмэлт тайлбар орж ирнэ. Нэмэлт тайлбар жишээлбэл хүмүүс такси зөвөн савбын босс үнэнээ пие хойшин цогн ясаны дэндэ. Ингээд нэмэлт тайлбар ороод ирж байна тийм ээ. За 4 дугаарт нь болохоор хамгийн сүүлийн өгүүлбэр гэсэн үг шүү дээ. Хамгийн сүүлийн өгүүлбэр орж ирж байгаа учраас эдгээр өмнөх өгүүлбэрийн үрдэн юу юм бэ гэдгийг хэлсэн өгүүлбэр байдаг гэсэн үг. Кромро такси өгөөмөө зөвөн хадар одоо чомбун нь ясаны аггэсу итта. Ийм дүгнэлт гарч байгаа хүн шүү дээ. Тэгэхээр дөрөв өгүүлбэртэй бичвэрэн эхнийх нь ярианы оршил хэсэг байдаг. Хоёр дахь нь болохоор тайлбар хэсэг. 3 дугаарт нь нэмэлт тайлбар хэсэг, хамгийн сүүлийн өгүүлбэр бол өгүүлбэрийн үр дүн хэлсэн хэсэг. Ийм дөрвөн бүтэцтэй өгүүлбэр орж ирдэг. Тэгэхээр энэ дөрвөн өгүүлбэрийг л бид нар зөв дараалалт нь оруулж чадах хэрэгтэй гэсэн үг байна шүү дээ, тийм ээ. За. За тэгвэл энэ дээр сая багш нь хэлсэн ABCD гэдэг ингээд дөрвөн өгүүлбэр байж гэн, тийм ээ. За энэ дөрвөн өгүүлбэр баана